Velociraptor tek төхөөрөмж процессор. CPU гэж Central Processing Unit гэсэн үгийн төвчлөл бөгөөд ихэвчлэн процессор гэдэг. Энэ бол CPU. Боловсруулах төхөөрөмж. Хүмүүс CPU компьютерийн чухал айдан гэдгийг мэддэг боловч яг юу CPU гэдэг, CPU ямар үүрэгтэй гэдгийг мэдэхгүй хүмүүс цөөнгүй байдаг. Ихэнх тайлбар дээр CPU компьютерийн тархи гэж тайлбарсан байдаг. Өөрөөр хэлбэл компьютерийн програм хангамжаас ирж буй командыг хүлээн авч дотор болж байгаа бүх тооцоолол бодох процессыг CPU цаашид боловсруулан гүйцэтгэдэг.